welcome back. За өнөөдрийнхөө видео хичээлээр бид өнгөрсөн хичээлдэр үзсэн Masai passage гэдэг сэдвийг хамтдаа орчуулах болно. За тэгээд та бүхэн маань орчуулсан байгаах. Тэгэхээр Masai гэдэг маань болохоор нэг овгийн нэр байгаа. Харин rite of passage гэхээр за хүний амьдралын нэг юм онцгой үеүүдийг, онцгой тэр үе мөчлөгүүдийг тэмдэглэдэг баяр ёслол зан үйл маягийн тийм одоо за баяр ёслолыг хэлэх юм да. За тэгээд энэ маань болохоор хүүхэд төрөх байж болно, гэрлэлт байж болно, за мөн үхэл хагцал те хэн нэгэн бурхан болж иж болно, за мөн яг энэ сэдвээр бол childhood to adulthood буюу хүүхэд наснаас за том хүн боллоо гэдэг нөө шилжиж байгаа штэ. За тэр үеийг тэмдэглэдэг ийм баяр ёслол Масай овгийнханд байдаг талаар өгүүлж байгаа ийм сэдв багнэ. За The Masai are an African tribe of about 500,000 people. Most of them live in the country of Kenya, but they are also nomadic. Groups of Masai also live in other parts of East Africa, including North Tanzania, and they move their animals, cows, sheep, and goats to different areas of the region. За тэгээд the Masaiчууд бол Масайчууд бол an African tribe. Африкийн овг аймаг юм аа. За of гэдгийн араас хідэн хүн амтай тийм Африкийн овг гэдэг хэлсэн байгаа. About 500,000 people. About гэдэг маань тооны өмнө байгаа бол орчим гэсэн үг. 500,000 хагас сая хүмүүс. За тэгэхээр хагас сая орчим хүн амтай Африкийн овг юм аа. Most of them гэд инхээр бид нөгөө хойноос урагш нь орчуулдаг тий. Most of them буюу тэдний ихэнх нь. Ер нь хоёр нэр үгийн гол нь of байх юм бол of маань grammar case буюу одоо харьяалгын тий ялгалыг заадаг. Ингээл Монгол дээр байдаг шүү дээ тийм ээ. За тэгээд most of them гэхээр тэдний ихэнх нь live in the country of Kenya. За амьдардаг in the country of Kenya. Кений нутаг дэвсгэрт Кен улсад амьдардаг. But гэхдээ they are also nomadic. За but гэдэг маань холбоос орж ирж байна. They are also тэд нар мөн бас гэсэн үг олсоо тийм ээ. Nomadic нүүдэлч. Гэхдээ тэд нар бас мөн одоо бас нүүдэлчин хүмүүс юм аа. Нүүдэлчд юм аа. Groups of Masai also live in other parts of East Africa. За Masai groups of Masai бүлгүүд тийм Masai овгийн одоо бүлгүүд мөн live in other parts амьдардаг of East Africa. Зүүн Африкийн бусад хэсгүүдэд гэж байгаа шүү. Other parts of East Africa. Тэгээ нөө офийнхоо хойноос орчуулж байгааз зүүн Африкийн бусад хэсгүүдэд мөн амьдардаг. Including за юуг оруулаад зүүн Африкийг хэлж ийнвэ гэдгээ олж байна. North Tanzania. За хойд Танзан. Тэгэхээр хойд Танзаныг оруулаад зүүн Африкийн бусад хэсгүүдэд Масайчууд мөн амьдардаг байна. And мөн they move their animals. За move гэдэг маань болохоор хөдлөх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр монголоор бол бид нэр одоо утгачилж орчуулах юм бол малаа туухыг ярьж байгаа. Одоо малаа хөдлөх нь буюу малаа туугаад to different areas of region. За different area гэхээр өөр одоо нутаг дэвсгэр of the region. Тухайн мужийнхаа өөр нутаг дэвсгэр лөө малаа одоо тууж явдаг. Одоо нүүдэлдэг гэсэн үг байна шүү дээ мөв. Тэгээд animal гэдэгт нь нөгөө өвхөр, хонь, ямаа зэрэг амьтнуудаа оруулсан байна тий хаалтан дотор. За ийм байна. За There are many other African tribes, but for many people the Masai are the most well known. They are famous for their bright red clothing and their ceremonies that include lots of music and dancing. Probably one of the most colorful ceremonies is the Festival of Unata. This is a rite of passage when the teenage boys of the Masai become men. За there are гэхээр тэнд байдаг many other African tribes. Тэгэхээр тэнд юу байдаг? Many олон other бусад Африкийн овгууд. Тэгэхээр өөр олон бусад Африкийн овгууд байдаг. But гэхдээ
For many people. За for гэдэг маань pronoun болон одоо pronoun лөний үгийн өмнө орсон байх юм бол хувьд гэж орчуулагддаг. Тэгэхээр for me гэвэл миний хувьд гэдэг тийм. За for many people олон хүмүүсийн хувьд. The Maasai are the most well known. За Масайчууд бол the most гэдэг маань нөгөө тэмдэг нэрийн давуу зэрэг хамгийн well known одоо сайн мэддэг хүмүүсийн хамгийн сайн мэддэг нь бол Масайчууд юм аа гэж орчуулж байгаа. They are famous for. За they are тэднэр бол famous for. Тэгэхээр famous гэдэг нь алдартай гэсэн. Тэв араасаа for-ыг авчихаараа юугаараа алдартай вэ гэдгийг хэлдэг. Famous for their bright red clothing. За bright гэдэг маань юм тод өнгийг хэлж байна. Red clothing тод өнгийн улаан хувцснуудаараа мөн their ceremonies тэдний одоо хийдэг баяр ёслол. За ceremonies гэдгээс цаашаа бол ингээд тодтогцсон байгаа. Тодтгол гишүүн өгүүлбэр явж байгаа. За англи дээр бол adjective clause явж байгаа. That include lots of music and dancing. За тэр баяр ёслолд нь юу багтаадаг вэ гэхээр маш их хөгжим бүжиг те. Маш их хөгжимтэй бүжигтэй тийм баяр ёслол. За тэгээ орчуулах юм бол тэд нэр тод улаан өнгийн хувцас болон одоо дуу хөгжим ихтэй баяр ёслолоороо алдартай гэж орчуулах нэ. За probably магадгүй one of the most colorful ceremonies. За нэг нь гэж юуны нэг вэ гэхээр most хамгийн colorful өнгөлөг ceremony баяр ёслол. Хамгийн өнгөлөг баяр ёслолуудынх нь one нэг нь the festival of Yunata festival юм аа. This is a rite of passage when the teenage boys of the Maasai become men. За хоёр өгүүлбэрийг үнээр холбогдсон байх юм бол энэ маань адвар гişүү өгүүлбэр гэсэн үг. За тийм тусагтуун гişүү өгүүлбэр монголоор бол. Тэгээд энийг болохоор эхлээд холбоосоор ихэлсэн буюу үнээр ихэлсэн өгүүлбэрийг эхлээд орчуулаад дараа нь нөгөө өгүүлбэрээ орчуулдаг шүү. За ёо. Keep it in mind санаад авчаарай. Заавал бид нэр adverb clause-ийн дүрмийг хүлээхгүйгээр ийм товчхон ингээд ойлгоод авчвал дараагийн унших эхүүд дээр чинь хэрэгтэй гэсэн үг. За this is a right passage when the teenage boys of Maasai teenage boys өсвөр насны хөвгүүд become men эрхэм болоход нь хийдэг тийм одоо уламжлалт баяр юм аа. Тэ уламжлалт зан үйл баяр юм аа гэсэн. This is a rite of passage. Тэгэхт нь хийдэг тийм баяр юм аа. Yunata lasts for many days and Maasai people travel across the region to get to a special place near the border between Kenya and Tanzania. The teenage boys who travel with them are called warriors. This is a traditional name for the past when young men fought with other tribes. Nowadays, these warriors spend most of their time looking after their cattle. За, Yunata last for гэдэг хэлц орж ийн. Энэ маань last гэдэг маань үргэлжлэх гэсэн үг. Үйл үгээрээ. Бид нар тэмдэг нэрээр мэдэн тийм үү? Last гэвэл одоо сүүлийн гэсэн үг шүү дээ, тийм ээ? Last winter гэвэл одоо сүүлчийн өвөл гэсэн утгаараа өнгөрсөн өвөл гэсэн утгаараа ордог бол last үйл үгээр орохороо үргэлжлэх гэсэн утгаараа ордог. За, Yunata нь үргэлжилдэг for many days. За, одоо энэ дээр for гэдэг маань турш гэдэг утгаар орж шүү. Араасаа ямар үг дагуулж байгаас хамаарат хувь дуу, турш шүү гэд өөрчлөгдөв байх нэ. За тэгээ Yunata нь олон өдрийн турш үргэлжилдэг. Ба Maasai people travel across the region. За Масайчууд болохоор travel across хөндлөн гуулд аялдаг. Across гэдэг маань хөндлөн гэсэн үг. Тэгээ travel across хөндлөн гуулд аялдаг. Тэр region тэр мужаа хөндлөн гуулд аялдаг. Яахын тулд to get to a special place. To get to гэхээр get to гэхээр хүрэх гэсэн үг. Чи нэг газар хүрнэ шүү дээ. Тэгээ эндээс тийшээ хүрэх гэд бидний ярьдаг тийм үү? Тэгэхээр тэрийг get to get-яраас to байгаа хараараа. Get to a special place. За нэг онцгой газар руу хүрэхийн тулд. Тэрний юутай ойрхон гэж near the border between Kenya and Tanzania. Ken болон Танзанийн хоорондох border хилтэй ойрхон нэг тийм тусгай газар руу хүрэхийн тулд мужаа хөндлөн гулд нь аялдаг аа.
Тэгээд the teenage boys who travel with them are called warriors. За teenage boys гэдэг нь өсвөр насны хөвгүүд. За тодтогцсон баа шүү. Тодтол гэсэн гişүүн өгүүлбэр явж чинь хүүгийн араас. Who travel with them. Тэгэхээр тэднэртэй хамт аялдаг өсвөр насны хөвгүүдийг are called passive цаг орж ирж байна. Тэгж нэрлэдэг, дууддаг warriors дайчин. За тэгэхээр дайчин гэж нэрлэдэг байх нэ. За this is a traditional name from the past. За when young men fought with other tribes. За this is энэ бол traditional name уламжлал нэр from the past өнгөрснөөс ирсэн гэж юм буюу одоо өнгөрснөөс одоо уламжилж ирсэн тийм нэр. За яадаг вэ? When young men fought with other tribes. Залуу хүмүүс бусад одоо овгийнхонтой fight-ийн өнгөрсөн цаг fought одоо тулалцдаг байсан өнгөрсөн үеэс уламжилж ирсэн нэр юм аа. За nowadays харин өнөө цагт these warriors нөгөө эдгээр дайчид маань spend өнгөрүүлдэг most of their time ихэнх цагаа. Тэгэхээр эдгээр дайчид маань ихэнх цагаа яахад өнгөрүүлдэг вэ гэхээр looking after their cattle. Look after гэдэг маань одоо хэрвээ хүүхэд ярьж байгаа бол та нар одоо хүүхдээ харах, асрах гэсэн үг тийм. Энэ мал ярьж байгаа болохоор малаа одоо харах гэсэн үг. Малаа хариулах. Тэгэхээр looking after their cattle. За малаа хариулахад өөрсдийнхөө ихэнх цагийг өнгөрүүлдэг гэсэн үг байна. At the beginning of the ceremony, the teenagers paint their bodies. Meanwhile, their mothers start to build a place called the asingira. It is a sacred room in the middle of the celebrations. Later, the older men from different tribes will sit inside this place, and at different times, the boys go inside to meet them. Later in the day, the boys run around the asingira, going faster and faster each time. It is another important part of the ritual. За тэгэхээр at the beginning of the ceremony гэхээр баяр ёслолыг эхэнд гэсэн үг. At the beginning гэж байгаа. За эхэнд нь яадаг вэ гэхээр teenagers paint their bodies. Нөгөө өсвөр насны хүүгүүд маань paint their bodies. Бие буддаг. Meanwhile, за тэр хооронд тэгэх зуур гэсэн утгатай холбоос орж ирж байна. Their mothers start to build a place called the asingira. За ээжүүд нь to build барьж эхэлдэг. Юг a place. За нэг одоо газрыг барьж байгуулж эхэлдэг. За тэр газрыг нь юу гэж нэрлэдэг вэ гэхээр called the asingira. Тэгэхээр тэгэх хооронд нь ээжүүд нь asingira гэж нэрлэдэг газрыг барьж эхэлдэг. It's a sacred room in the middle of the celebrations. За энэ бол sacred room одоо нөгөө ариун өрөө гэсэн үг тийм ээ. In the middle of the celebrations. Тухайн баяр ёслол одоо хийж байгаа газрын яг дунд нь байдаг. In the middle дунд нь байдаг ариун өрөө юм аа. Later сүүлд нь the older men from different tribes will sit inside this place. За older men гэхээр хөгшин хүмүүс одоо ирчүүд гэсэн үг. From different tribes. Өөр одоо овгийн хөгшин настай хүмүүс нь настай ирчүүд нь will sit inside. Дотор нь орж суудаг. За тэгээд at different times. Different times гэхээр өөр цагуудад буюу бид нэр одоо монголоор л ээлжээрээ буюу нэг цагт зэрэгцэж орохгүй гэсэн үг шүү дээ. Өөр. Тэгэхээр at different times гэхээр ээлжээрээ the boys go inside to meet them. Нөгөө хүүгүүд маань go inside татгшоогоо ордог to meet them. Тэднэртэй уулзахаар. За later in the day. За later in the day гэхээр тухайн өдрийнхөө оройн нь гэсэн үг. Тэгэхээр тухайн өдрийнхөө сүүлээр оройн нь the boys run around the asingira. За хүүгүүд нөгөө asingira гэдэг газрыг run around тойроод гүйдэг гэсэн үг. Going faster and faster each time. За тийш нөгөө тойрол нэг тойрлоо, хоёр тойрлоо гэж ингэ тойрж байгаа шүү дээ. Тэгээд each time тойрох болгондоо илүү хурдалдаг. Faster and faster. За энэ дээр тэмдэг нэрийн харьцуулсан зэрэг орж ирж байна те. Faster, faster арай илүү хурдалдаг. It is another important part of the ritual. За энэ бол the ritual гэхээр энэ одоо ёс заншлын өөр нэгэн
чухал хэсэг юм аа. За. The teenagers also have to change their appearance at Yunata. Masa boys' hair is very long before the ritual, but they have to cut it off. In Masa culture, hair is an important symbol. For example, when a baby grows into an infant, the mother cuts the child's hair and gives the child a name. At a Masa wedding, the hair of the bride is also cut off as she becomes a woman. And so, at Yunata, the teenage boy's mother cuts his hair off at sunrise. 자, тэгэхээр the teenagers also have to change their appearance. Өсвөр насны хүүгүүд нь мөн have to гэхээр тэгэх ёстой гэсэн үг, тийм ёстой. Change their appearance. At Yunata дээр өөрсдийнхөө гадаад төрхийг change өөрчлөх ёстой. Masa boys' hair, Masa хүүгүүдийн үс нь very long, маш урт байдаг. Хизээ before the ritual. Before the ritual гэхээр нөгөө баяр ёслол тий зан үйл эхлэхээс өмнө Masa хүүгүүдийн үс нь маш урт байдаг. But гэхдээ they have to cut it off. Гэхдээ тэд нэр үсээ тайрах ёстой. They have to cut it off. In Masa culture, Masa соёлд hair is an important symbol. Үс бол чухал бэлэг тэмдэг. For example, жишээ нь when a baby grows into an infant. За, үнтэй үлбэр орж ирж байна. Тэгэхлээр үнтэй үлбэр орчуулсан тийм ээ. Baby гэдэг маань дүнгийн төрсөн хүүхдээ хэлж байна. Тэгээд нэг 30 хоноод ч юм уу тийм энэ маань infant одоо нэраа болж эхэлдэг гэсэн үг болдог. Тэгэхээр baby grows into an infant гэхээр одоо хүүхэд төрөөд нэг сар орчим болоход the mother cuts the child's hair. Ээж нь тухайн хүүхдийн үсийг нь cut тайрдаг. Тэгээд gives the child a name. Үсийг нь тайраад хүүхдэд нэр өгдөг. At a Masa wedding, за Масаан хурман дээр hair of the bride нөгөө сүт бүсгүй үсийг нь мөн cut off тайрдаг. За энэ нь болохоор as she becomes a woman. Тэгээд тухайн эмэгтэйг тухайн хүнийг эмэгтэй хүн боллоо гэж үзээд хурман дээр нь үсийг нь мөн тайрдаг бахнэ. And so тэгэхээр at Yunata баяр дээр the teenage boy's mother нөгөө өсвөр насны хүүгүүдийн ээж нь at sunrise нар мандахад тэр хүүгийнхаа үсийг тайрдаг бахнэ. On the final day, the teenagers meet the senior elders one more time. They get this advice. Now you are men. Use your heads and knowledge. Then people start to travel back to their homes and lands. The teenagers are no longer warriors. They are adult men, and now they will get married, have children, and buy cattle. Later in life, they will be the leaders of their communities. За, on the final day гэхээр за сүүлийн өдөр нь teenagers meet the senior elders one more time. Өсвөр насны хүүгүүд за нөгөө өмнө нь нэг майханд ороод уулзаадсэн тий сингэрэ гэж нэрлэдэг газар орж уулзаадсэн. Тэр senior ахмад одоо настангуудтайгаа one more time дахин нэг удаа уулздаг. Тэгээд they get this advice. Гэдэг маань авах advice гэдэг нь зөвлөгөө. Тэгэхээр тэд нар ийм зөвлөгөө авдаг. Буюу тэднэрт ийм зөвлөгөө өгдөг байна шүү дээ. Now you are a man. Одоо чи хэр хүн болсон. Use your head and knowledge. Толгоогоо мэдлэгээ ашигла. За ийм зөвлөгөө авдаг байна. Then тэгээд people start to travel back. Хүмүүс travel back. Буцаад аялаж эхэлдэг нөгөө мужаа хүнлэн одоо голд нь ингээд аялж байгаад ирсэн шүү дээ. Одоо буцаад travel back. Буцааж аялж эхэлдэг. To their homes and lands. Өөрсдийнхөө гэр орон руу. The teenagers are no longer warriors. За нөгөө өсвөр насны хүүгүүд чи ингээд буцахтаа л warrior буюу дайчин байхаа болж байгаа. Бидээс no longer гэдэг хэлцгийг санаж байгаа бах те. Ямар нэгэн зүйлийг цаашаа хийхээ болсон те гэж байгаа бол no longer авдаг. Тэгэхээр no longer warriors гэхээр дайчид байхаа болж байгаа гэсэн үг. They are adult men. Тэд нэр насан турсан эр хүн болсон. Now тэд нэр they will get married. Тэд нэр гэрлэн have children хүүхдээ олно. Тэгээ buy cattle. Одоо мал худалдаж авнаа. Later in life. За энэ болохоор өмнөх
параграфт later in the day байсан тийм үү. Тэгээд тухайн өдрийн одоо сүүлээр оройдно гэсэн. Тэгвэл энэ later in life гэхээр амьдралынхаа одоо сүүл үеэр буюу тийм за нас нь яваад тэгээд томорхороо жоохон нас тогтохороо ч юм уу. They will be the leaders of their communities. Одоо өөрсдийнхөө овог аймгийн удирдагч нар нь болдогоо. Одоо овгийн удирдагч, овгийн тэргүүлэгч болдогоо гэсэн үг байна. За тэгэхээр өнөөдрийн орчуулгын хичээл маань энэ байлаа. Энэ дээр гарсан жижигхэн хэлц үгнүүд болон бяцхан дүрмийн тайлбар байсан бол тэднийг сайхан тэмдэглээд аваарай. Бас хамтдаа сайхан уншаад яваарай. See you next time.